Сайн уу манайхаан, бичлэг үзэх өдрийн мэнд. За, ариун заяан үндэсний гар урлал уран бэрээнд аздан болсон байна. За, тэгээ ийм хөөрхөн маск бүр ингээ гурван хайрцгийг заяа. Тэгээд ванны бөмбөлөг таван ширхгийг өгж явуулсан байна. За, маш их баярлалаа. За, тэгээд энэ маскны үйлчилгээ нь болохоор арьсыг гүн чийгшүүлнэ, улайлт хуурайшилтыг багасгана, за мөн арьсыг зөөлөн уян хатан болгоно. За, одоо өдийд нөгөө өвөл халуун оргиод идэх те. За, халуун оргиж ядарсан арьсыг сэргээх нэ. За, ингээ ариун заяагийнх нь арьс гоё болоод байгаа. За, энийг л ингээ хэрэглээд байна даа. За, тэгээд мэдээж энэ өдийд өмсөх тохиромжтой эсгэг гутлуудыг хийж байна. За, тэгээд юу ийм хөөрхөн ванны бөмбөлөг бүр таван ширхэг өгсөн байна. За, энэ ванны бөмбөлөг нь өдийд яг хэрэглэхэд тохиромжтой, дархлаа дэмжинэ. За, арьсыг зөөлрүүлж чийгшүүлнэ, тайвшруулж стресс бууруулах нэ манайхаан. За, усанд гоёмсог өнгө анхилан үнэр нэмнэ. За, уран брендийн мундаг урлаач эгчдээ баярлалаа. Манайхаан уран брэндээ дагаад аздан болоорой.